Эрдэнэ Налангуу гэдэг чинь их сансан хүмүүсийн хооронд их амархан үүсдэг юм болоо да гэж бодогдсон шүү надад. Сэтгэл нээж Элэн Налангуу хуучлие. Итгэл өгж ихэс дээдстэн залбирая. Сайн байцгаана уу их юм үзэгчтэй. Манай телевизийн Элэн Налангуу нэвтрүүлгийн ээлж дугаар хэлж байна. Манай өнөөдрийн жочноор Монгол улсын соёлын гавь зэтгэлтэн Галсангийн жамын сэтгүүлч оролцож байна. За та сайхан хаварж байна уу? Сайхан хаварж байна. Таныг сонсоод байгаа чинь уран бүтээл өндөртэй байна шүү дээ. 8 сард уулзахтал нэг ном гаргасан гэсэн чинь 2 дахь нь сая гаргасан байх. За тэглээ. Тгий сонсгор л ичээд байгаа юм. Хөгшүүлээ яг гүйцэхгүй ма та нарын хийж байгаа юм хүм гэдэг чинь. Ямар нэртэй ном гарсан гээлээ? Сүрсэн юу гэсэн гээлээ? Сөрөг гэж нэртэй ном гарлаа. Төрөө Чэвэт хоёрын одоо үзэж байдаг ном маань Варууны тэжээврүүд нэртэй шттээ. Тэгээ Варууны тэжээврүүдийн хоёрыг нэрийн жаахан өөрчлөөд доторх бичлэг энтрийг бас жаахан өөрчлөөд тэгээд сөрөг нэртэйгээр гаргачихлаа. Үннийг хүссэн ард түмэндээ гэсэн тийм өршөлтэй. Давхар гарчих та. Тийм ном хийдсэн, 1,000-ыг хэвлэлсэн. Тэгэл одоо байхгүй, дуусчихлаа. Гэдэг чинь дуусчихлаа гэдэг чинь бадарчаа шам тоосоо л гэсэн үг байна. За баярлалаа. Би таныг өрсөн учир бол нэг юм өрсөн юм а. Яг гэвэл ахмдуудаас үг сонсох хэрэгтэй, сонсомоор байна. Та нарын үг дутаад байгаа мөн үгэл залуучвал ойшоохгүй мэдхгүй. Өнөөдрийн Монголын сэтгүүл зүй тэр дундаа сэтгүүлчд маань ямар шатанд явж ийн гэж та бодож байна. За тэгэхээр өнөөдрийн сэтгүүл зүйг би бол дүгнэж хэлэх хүн биш шүү дээ, тийм ээ. Өөрөөр таны хувь хүний бодол. Ер нь хувийн бодлоо хэлэхин үн би нэг зүйлийг тодорхойлмаар байна. Яагаад өхтэйсэн зэрэг би бол тэр төрөөчийн социалист нийгмийн үед сэтгүүлчээр ажиллаж байсан. Тэр их цензуртэй нийгмийн үед бас сэтгүүлчийн одоо байлдагчаар алдаж явж янз бүр явсан. Тэгээд тэр үеэ бас одоо эргээд харах юм бол эргээд харах өнөөдрийн сэтгүүлчүүдтэй жишээ харах ийм хэрэг байна шүү дээ. Тэгэхэд бол нэг талаар одоо алдаж яваа тал байдаг. Нэг талаар бол онож яваа тал байдаг. За манай сэтгүүлчдийн байгуулах сэтгүүлчдийг тэр олон улсын судалгаагаар тэр хэвлийн эрх чөлөөний талаар бол нэлийн хойгоор ухраацсан байна лээ, тийм ээ. Энэ хэвлийн эрх чөлөөний одоо гурим алдагдаад хойшоо ухраад байна гэдэг маань Монголын сэтгүүл зүй ер нь нэлийн тийм одоо хүндрэлтэй явнал гэсэн үг л дээ. Тэгээд өнөөдөр Монголын сэтгүүл зүйд орж ирж байгаа хүмүүс тэдний бүтээл манай сэтгүүлчдийн байгууллагаас тэр одоо залуу сэтгүүлчдийн орч үеийн сэтгүүл зүйд дасгаж хөгжүүлж ингэж байх явдал бас одоо учир дутагдалтай байна гэж харж байгаа. Шийдэх юм бол би чи бас сонинд ажиллаад, сонинд бас нэг алб хийгээд тэгээд янз бүрийн одоо сэтгүүлчдийн сургуулийн оюутнуудыг дадлах шийдэж байлаа. Миний ном бичсэн зүйлээр одоо эрдэмтний ажил, диплом үе ажил янз бүрийн юм хийж байх юм. Тэгээд энэний харж байхад их сайн сайн хүүхдүүд байна. Энэ Монголын сэтгүүл зүйг ингээд аваа явчих байх гэсэн. А бас тааруухан ер нь одоо ихэнх нь тийм одоо хуучин бидний их шаардлагатай үе бодвол сулвтар байх юм да. Тэгээд би үүнд бол санаа зовж ява. Манай сэтгүүлчдийн хойш үе бол ер нь
нэгдүгээр үнэн захирах хэрэгтэй, хоёрдугаар одоо үг үсгийн дүрмээ мэдээ. Үг үсгийн дүрмэн захирах хэрэгтэй, хамгийн соёлтой тэргүүлэх зэргийн соёлтой сэтгүүлч байх хэрэгтэй. Тэгж байж энэ сэтгүүлчийг урагш навч явах хэрэгтэй. Тэгсэн чинь одоо тэр миний энэ хэлээд байгаа гурван зүйл аль нэг талаараа дутагдаад л байх. Ер нь манай сэтгүүлчдийн мэдлэг хомс байна уу? Би яагаад ингэж хэлж ийнэ гэвэл саяхан Монгол улсад чинь нэг одоо цөмийн шаар шахрууны тухай, булчлах тухай нэг юм яригдахад өгж байгаа мэдээллүүд нь бүгд зөрүүтэй. Тэгээ харахаар аль нэг нам бариад байгаа ч юм шиг эцэст нь ингээд хийсэн юмд нь дүн шинжилгээ хийгээд зүгээр хоо өрөн бүтэлч хийв дүн шинжилгээ хийхдээ өөрөөш мэд өөрсдөө ч тэр юм шар ногоон гинж мэддгүү юм уу? Ер нь эцсийн бүлэгт юу болох гээд байгааг ч мэдгүй юм мэдээл цацаад байгаа юм. Эндээс үүдэд би танаас нэг юм асуух гээд байна л да. Энийг шаар гээд өчтөр өгөө манай улсч ямар ичмэр юм бэ? Охор цацхад л одоо 38 тэрж шалгаал одоо ямар ичмэр юм. Тэр улсууд чинь бас нэг юм гадралдаг улсууд тэр охрыг чинь цасаад эн чинь ийм шаар нь ийм юм байдгиймаа гэд ингээд ах чинь тэрний чинь сүржгэнж очиж одоо өчнөө цагдаа сэргийлэх юу болов да? Сэтгүүлчдийн талаар яримаар хөндмөр эргцүүлж хармаар ийм олон юм байгаа. Тэгээд эннээс өөрөө ингээд асуучглаа хамгийн сүлд одоо сэтгүүлчдийн анхаарал төвлөрч байгаа нэг зүйл бол яа харахгүй одоо энэ цөмийн шаар болцох явдал болоод байна л дээ. Би энэ цөмийн шаарны тухай асуудлыг бол ер нь баг хүүхэд байхаас эхлээд уран гэдэг юмыг бол би 8 дугаар ингээд байхаас эхлээд л одоо мэдсэн энэ ямар учиртай юм гэж одоо юу байдг юм яадг юм гэдгийг одоо хүмүүсээ сургалж ном уншиж ингээд би бас их мэдлэг авсан хүн. Тэгээд сүүлийн үед одоо хамгийн их сэтгэл эмзэглэж яваа юм бол энэ сүмийн одоо төөхэд уран. Энэ ч одоо монголчин дэлхийд их дээгүр урах төөхэдтэй ийм л улс л да. Би одоо заримдаа боддог байхгүй юу. За яахан Монгол ингээд энийг хэдэн хүн Монголын баялагийг хувааж гадагшин гадны түншлүүдтэйгээ хуваагаад идээд кармалаад гадны банкнд хийгээд ингээд дуусч хамаагүй. Хамгийн сэтгэл зовоож байгаа нэг юм бол энэ уран л байгаа юм. Уран. Монголчин ураанаараа бол баялаг газар. А дэлхийн хэрэгсээнд энэ уран бол ерөөсөө хоног ирэх тутмал үнд орно. Хамгийн хэрэгсээтэй зүйл болно. Дэлхийг хувааж авахын төлөө энэ хүчрхэг улсууд ер нь буурай улс гэсэн одоо бас нэг чонтой газар буутай байх хэрэгтэй гэдэг шүү дээ. Тэр байдлаар энэ ураны төлөө алалцах цаг ирж байгаа юм. Тийм учир дээрээс би энэ Монголынхоо ураны төлөө их санаа зовж зарим сэтгүүлчдтэйгээ бол маргаж энэ залуу сэтгүүлчд одоо их өнгөц хараад одоо саяллах чинь ерөөсөө их хурлын даргын шийдвэр их хурлын нэг хэдэн тэр одоо хууль оруулж байгаа хүмүүсийн зөв одоо бодлогыг л одоо ингээл телевизээр тайлбарлаа яриад сонингоор сэтгүүлээр яриад одоо ингээд үймж байна шүү дээ. Тэгэд энэ үнд би одоо сэтгэл их дундуур байна. Яагаад өхтэй зэрх үннийг олж ярих хэрэгтэй. Ганцхан энэ ураны тал дээр үнэн л хэрэгтэй. Мардыг яаж хуварсуу тийм ээ. За мардыг ухаж одоо сөөхөн жилийн дотор ингээд төмөр зам тавьж байгаа ухаа даваа явцсан. Мардыгийн тэр ингээд 90 онд хаачхад яваад өглөө шүү дээ. Төмөр зам тэр байшин барилгуудын чинь бүгдийг манай хувь хүн аваад төмөрийн хогонд ачаад ингээд дуусгацсан. Мардыш нь бол их том цосхон байлаа. Тэгээд нэг ийм яриа байдгийн зүгээр үнэн худлааг мэдэхгүй. Мардэ дотор ажиллаж байсан тэр хүмүүс бол дандаа Оросын хоригдлууд байсан. Сэргийн хувцастай Оросын хоригдлууд. Тэгээд тэнд бол одоо их олон хүн өгсөн гэдгийг. Тэгээд магадгүй одоо тэр
одоо уран сүмийн сасрагийн идэхт үзсэн хөндөлөөр одоо тэнд ажил суулсууд осолтхыг хэн бай гэхүү тийм ээ хич нээж хүн тэнд үргэсэн юм бөө мэд тэнд ингэж одоо оршуулаа тэгэл явцгаасан гэдэг. За энэний дараагаар одоо нэг хэсэг энэ урааны асуудал таг чиг байлаа шүү дээ. Сүүлийн хэдэн жил бос ширлээ. Сүүлийн хэдэн жил бос ширхтээ ерөөсөн Монгол бүр аюул занал хийсэн байдлаар бос ширлээ. Яагаад өхтэй зэрэг би Дорн говийн хүн. Манай Дорн говьд бол урааны том орд байна. Тийм ээ. Урааны том орд байна. Тэр ордны одоо үргэлжлэнхээ зүүн тийшээ явсаар байгаад шилийн богд алтгоо дайраад ингээд магдгүй мардатай залгаж байж болох юм гэж тийм их одоо урааны ордтой манай өмнө нутаг. Тэгээ би хүмүүст хэлж инээлгдэг байхгүй юу? Нэг очиход би Францын паспортаар очих болж байна уу нутагта би одоо иргэнийхээ өмнөлөгтөө очиод одоо тэр үгээр нэвтэрч болох болж байна уу гэж. Ингээд яагаад өхтэй зэрэг чинь тэр одоо Дорн говийн урааны ордоос эхлээд л бүгдийг Францын Арево компанид өгчихлээ шүү дээ. Гурван лицензээ өгчөөд ирсэн манай төр засгийн тэргүүнүүд. Тэгээд нэгэнт одоо ингээд лицензийн аваад тэгээд олборлоод магдгүй тэнд боловсруулж байж болох юм. Тэгээд одоо нутгаада зөөнөдөө тэгээд нэг ганцхан ноцтой юм ин конвенцэд байдаг байхгүй юу? Тэрнийс л одоо тэрний учрыг олохгүйгээр манай залуу сэтгүүлчид бичээд байгаад би харамсаад байна. Тэр нэг одоо ноцтой заалт нь юу гэдэг юм ихтэй зэрэг энэ гадагшаа гарсан ураана боловсруулаа тийм ээ. Францч вэ, англч вэ, хааны газар боловсруулаад тэгээ шаарын манай нутаг тасарч болов яа болшин. Ярд ийм л заалт байгаа юм. Өөчлөрэ ярьслаг илэн далангүй. Би нэг ийм асууад. За зүв бүрэн өнгөрч хөгшин настай нь өнгөрч залуу сайхан өнгөрч ямар ч байсан болсон болоог мэдээлэл олж сонссон, үзсэн, уншсан. Би тэгээд ингэж ойлгосон. Манайхаас хамгийн инженер утгад 1 тонн уран авч яваад одоо биднес театр Францад нөгч. Франц 1 жилийн дараа ч юм уу 2 жилийн дараа 1 тонн ураны чи хэргэлсэн майн хогшаараа аваа гэхэлэр бид тэрнийг авчирж энд булшлах ёстой юм шиг. Би тэгж ойлс. Тэр зөв үү? Зөв. А тэгвэл өнөөдөр монголчууд альва юмд хошуурж бүгд бие биенээ өнгөрөөж ингэдэг үнэндээ манайх ураана боловсруулж үтсэн юм уу? 1 тонн ураанаас хэдэн тонн шаар гарахыг мэдгийм үү? Тэднээс 5 тонн шаар явуулвал яах юм манайх? Тий. Унаа дотор шин манайх шин байна гэд өнгөрөө ялгахдаггүй шүү дээ. Өөдөө айлмай танаа 1 тонн уран чин 5 тонн шаар болсоо энийг аав гэвэл тэгэл биднес 5 тонныг бүрчлэх юм уу? Тийм ээ. Тэгэхээр 50 тонн одоо зүгээр энгийнээр бодоход байна шүү дээ. Бид Францад 50 тонн ураана явуулчиха тийм ээ. Гаргачихлаа. Гаргана шүү дээ мэдээж. Яд бол тэр одоо нэгэнтээ гэрээ хийцэн. Тэгээд танай урааны чин шаар энэ шүү та нар одоо нутагтаа булшил гээд нэг хэсэг юм ирнэ дээ 5 тонн ч юм уу. Магадгүй манай одоо шаар нэг 5 тонн гарсан чин дээр нь 5 тонн нэмээд 10 тонн шаар таны хэннийг одоо тэр булшлаа гээд хүрээд ирүүлвэл бид үгүй их хэрэг байхгүй байгаа юм л. Тийм байлээ дээ тайлбарсны хэрэг. Ийм учир дээрээс л сүмийн шаар энэ сүмийн гэрээнд оролцоод ингээд батлалцаад яваад ингээд байгаагийн цаана юу байгаа юм хэвчтэй зэрэг ерөөсөө энэ шаарыг тэр гаргасан улс өөрөө булшилна гэдэг нэг ийм ганцхан ёстой ганц өгүүлбэр байгаа тэр. Монголоор хамгийн ийм юм ажиглалтад байх энэ зөв буруу юу? Одоо нөгөө буруучуудтайгаа нийлээ буруутах шиг мэдхгүй. Овоо өсгөөл шаазгаа юм дээр суугаа танад уран байгавал бид шаар өгөхгүй шүү дээ. Танах манад худалдаагүй л гэсэн ийм юм маш харагдаад шүү дээ. Бүр ингээ ойлголтоор. Тий. Энэ зөв үү? Зөв. Уран манайд чинь асар их уран байгаа учраас энэний чинь одоо хичнээн чуулас яаж иш одоо ашиглаж болно тийм ээ. Тэрний шаар гэд бид нь хичнээн юу ч өгч болно. Одоо говьд асраал уншлаад байх нь вэ шүү дээ.
би бас одоо сэтгэл эмзэглэж явдаг нэг зүйл бий. Шийдэх юм бол нэг хэсэг яригдсан байгаа. Дээр одоо 1990 оны үед энэ Оросын цөмийн шаарыг Монгол асарч одоо зарим газар булшлаад байна гэж энэ хүн амтэнгүй зэлүүд газар булшилж байна гэдэг нэг тийм яриа байсан. Тэгээд л хав дарагдсан. Тэр үед одоо зарим эрх мэдлийн хүмүүс одоо төр засгийн бодлогоор хариу өгч байгаа нэгэд л үгүйсгээл тэгэл нам дардсан байгаа мэлт. Би бол энэ сүмийн шаарны асуудал бол ер нь одоо их дээрээс эхэлсэн. Одоо бол ер нь маш өндөр авсан монголчууд одоо энэ шаарнд нутаг орно хордуулж, хүн амьтны хордуулж одоо ер нь үгүй болохын даваан дээр байна гэж бодоод байгаа юм шүү. Илэн далангүй гэдэг чинь их сансан хүмүүсийн хооронд их амархан үүсдэг юм болоо да гэж бодогдсон шүү надад. Сэтгэлийн үг итгэлийн цог байдаг. Итгэлийн цог зүтгэлийн эхлэл байдаг. Та ерөөсөө томоочгүй хөгш юм аа. За. Гомбон хүү Монгол улсын соёлын гавь зэтгэлтэн зол жаргалын хийсэн биний баримт киног би үзсэн. Над бэлгэлсэн дээ. Таны тухай. Нөгөө төмрийн тухай. Үгүй та яхаар ингээд үнийм яриад байгаа мөртлөөс ингээд үе үеийн төртөө тэрсэлдэжийд юм бэ. Ярилцлага илэн далангүй. Би энийг одоо товчхон хариулмаар байна. Би энэ тухайгаа байна шүү дээ. Сая тэр гаргасан сөрөг гэж номондоо энэ дөрвөн ерөнхийлөгч 11 ерөнхий сайдын үед би амьдрсан байна. Энэ 15 хүний үед амьдрахдаа бүгдээрээ сөрөг байсан. Сөрөг хүчний байр сууриас одоо хамтаж байсан. Сөргийн сөрөг байр. Сөргийн сөрөг байр сууриас арга хэмжээ авахгүйж байсан. Янз бүрээр одоо зовц өдрч явсан. Тэр одоо зол жаргалын хийсэн кинотой л одоо кино бол нэг хэсэг нь л дээ тийм ээ жоохон хэсэг нь. Тэм учир дээрээс би бол одоо энэ сөрөг хэвээрээ дуусах хүн байна гэж бодоод тэгээд номоо би сөрөг гэж нэрлсэн. Чиич тэрнийг уншав. Тэгээд одоо аль ч нийгмийн үед энэ үннийг хэлж байхгүй бол одоо болохгүй байна. Би одоо сүүлийн хэдэн жил нэг л зүйл анзаарч байна. Хамгийн одоо ноцтой юм юу байв нөхдөө зэрэг Монголд энэ ард мөн нэг хэдэн малтайгаа байсан цагт өлсөд цангаад өгчихгүй. Энэ үнийг бол би баттай хэл. Нэг 50 хэдэн сая малтай байхад бол монголчууд нэг тураад бариад өгч. Ганцхан цангаж байгаа юм юу гэхдээ зэрэг энэ үнэн байна. Үннээр цангаж байна. Тийм учраас би номынхон давхар гарч хийх үннээр сангасан ард мөн дэ гэж нэрлсэн. За яг би тантай нэг юм дээр санал байна. 50 гаруй сая малтай усуд өлсөж өгөхгүй гэж. Тий. За 3 сая өрөхгүй байж байгаад 3 сая гээд байгаа мөртлөөсөө 3 сая хүний энэ хоосон байна шүү дээ. Аа. Гидснээсээ илүү энэ хоосон байна шүү дээ. Тий. А тэгээ өлсөж ийн гизээрээд байдаг. Гизээрээ төрөө ирээд гэр орондоо төрийн юм авч хулгай хийж идээд. Аа. Улс төрчдөөс би юм дөрж байгаа. Уран бүтээл сэтгүүлчдээс таныг лав сөрөнгөө би гайхад энэ нөгөө Болгарын Ванга шиг юм хилээд байдгийг мэдээд далдыг харддаг энэ төр юм байна уу ахгүй танарч. Далдыг харах юм одоо над хувьд байхгүй зүгээр одоо тэр лав сөрөнгөө тэр тол юу байдгийг одоо би мэдэхгүй байна. Зүгээр одоо эн чинь нүүрэн дээр ийл байх асуудал. Тэгээ ягаад төр ард түмнээсээ нуугаад байдгийг Төр ард түмнээсээ нууж ядуу байлгахын тулд бүх арга хэмжээг авч байна. Одоо би төрөө хэлсэн энэ хөрхийн нь одоо зал үүсгүүлчдийн мөнгөөр худалдаж авч байна. Янз бүрээр одоо худалдаж аваал энэ
одоо шүүний юм байхгүй боллоо шүү дээ. Орой телевиз нээхэд худлаад ярьж байна. Сонин гараад ирлээ худлаад бичиж байна. Энэ яг үннийг олоод одоо дуугарч байгаа тийм юм алга л да. Би одоо миний саяын тэр одоо сүмийн шаар уулшлах гэж байгааг л ганцхан жишээ авлаа. А бусад өчнөө баримт жишээг бол би одоо хэлж чадна. Ингэж худлаа одоо хүний тарих угаанал гэж яриад байх юм. Одоо бидний тарихийг бол одоо бараг яснаас нь гаргаад угааж байна шүү дээ. Төр засах чинь. Тийм ээ. Энэ хичнээн одоо юутай байдгийг тэрний чинь миний хийгэл бол одоо яснаас нь гаргаад угааж байна. Тийм учир дээрээс энэ угаалгаар л ард түмэн маань одоо угаагсаар байгаад ингээд мөлийгөө тийм ээ. Юм хүлээж авхаа байгаа. Сөхрөнгөө бараад тэгээд л одоо энэ сонгуул монгол иши одоо өнөөдөр тэр том соглоо хийлээ. Сонгуулын тэр ишин бол одоо би ингээд хүлээж авах одоо хэцүү болчиход байж байна шүү. Ахмдууд яриас ингээд сонсоод амьдрал дээр байгаа юм хараад ингээд байхад гомж юугаа вэ хэр өргийн юмд хөдлөх хүн биш те. Тэгээ одоо жудагт монгол холбоог нэг юм байгуулсан тэнд байж ш. Тэгэхээр бид нэг л биш болсон байна. Ганцхан гомбож юугаа биш. Ер нь одоо Монголын ахмад үеийнхэн, залуу үеийнхэн хүүхэд бүгд одоо энэ өнөөдрийн төр засаг, өнөөдрийн явуулж байгаа бодлогод л нэг үнэн дургүйсчихлаа ш. Гомбож юугаа танихгүй нэг мөг годгорохон микрофоноор л урд дуран дайраад байх. Одоо тэгээд манай чинь түүх гэж байна уу байхгүй ярилцлага хийлэн далангу. Харин тий, одоо сая тэр телевизээр гарсан да түүхийг мөн хөгийн гоё болж байна шүү дээ. Одоо ёстой л нь тарих угаалт чинь. Одоо ингээд өнөө их нам төрийн өдрөдөгш олон жил төр барьсан хүмүүсээ хасчихад оронд нь элбэгдэрж бат үл хоёрын зураг л байна шүү дээ. Тийм ээ. Тэгтээ чинь зэр өрөвдөлч байгаа үед дээ. Бидний тарихийг тэгжил угааж байгаа байхгүй юу? Хичнээн жил Монголын төрийг бариад Монголыг сайн сайхан явуулъя гээд ингээд зүтгэсэн үр одоо аминасаад эн чин 50 зүтгэж байсан улсууд тэр номонд байхгүй байгаа юм сурах үчгэнт шүү. Тэгээд элбэгдэрж бат үл хоёр л байж байгаа юм бол тэгээд бодох чинь бидний төрхийн мөн айтруугаж байна та. Бид тэгж угаагдаж байхад энэ хөдөөгөр байж байгаа хур мөчд ард түмэн маань ич үсгүй шүү их байна шүү. Ер нь угаагдахгүй байхын арга алах шүү. Энэ чинь бол зориуд ингэж харанхуй бүдүүлэг барьж байхын тулд энэ төр засгийн эрхийг барьж байгаа хэдэн хүн чинь өөр одоо махсусанд шингэтэл чи ядуу байх учиртай юм шүү. Чи өлсгөлэн байх хэрэгтэй юм шүү. Чиний гэдэс дундуур байх тусмаа чи одоо яргалтай байгаа юм шүү гэж ухуулж байна шүү дээ. Энэ төрийн бодлого төмөн олны санаа сэтгэл чи ингээ хараад их зөрөлдөд биш зөрөлдөд биш дээ. Аль нэг замаар зөв голдоргоороо явахгүй шүү дээ. Энийн алдаа ард түмэнд вэ нү төр засагт вэ нү ярилцсан хилэн далангу. Энд хоёр юу байна? Хоёр үндсэн шалтгаан байна. Нэгдүгээрт одоо энэ төр засгийн эрхэнд бид хүний олд сонгохгүй бид нарын нэг том буруу байна. Нэг 10 төгрөг бариад ирсэн хүнийг л эн чинь одоо их сайн хүн байна гэд нэрийн дугуйлчихдаг нэг бидний талын нэг тийм буруу юм байна. Одоо ард түмний талын тэр бол ядуу гэл зовлон байна. Ядуугийн зовлон. А нөгөө нэг тал нь энэ эрх мэдэлтнүүд бол ерөөсө бидний ингээд сонгуулийн нэг 3 жил хагасд нь өлсгөөд бүр бүх юмыг хасаад тийм ээ эмнэлэг барьж өгөхгүй сургууль барьж өгөхгүй салингийг хасаад ингээд бүр зоо зоо зоочход яг сүүлчийн нэг 6 сард нь л подот л одоо таргалуулж байгаа шүү дээ. Ингээд л одоо энэ ард түмний чинь мэхлээд байгаа. Тэгээд 6 сар өнгөрлөө ахиа хийчихэ. Дахиад чам шиг хэрэггүй юм алга гэд ингээ хайж байгаа. Одоо тэр номон дээр гарсан байна лээ.
гадаадын хүн манай дээдтэй хамтраад ингэж бичсэн байх юм. Монголын хүн амаас газар нутг нь илүү үнэтэй гэж бичсэн байна тийм ээ. Тэгэхээр бид бол одоо ер нь хинч биш одоо зүгээр нь хөмхийн тоос юм уу та. Тэгж одоо гадныхан болон энэ эрхэм дээдс тэгж харагдаж байна шүү дээ. А газар нутг нь л чухал. Тэр л ураан зээс алтал одоо чухал байна. Ахын хилж дүүн сонсдог ам нэдэж сүүлэн даргалдаг гэж ардын сайхан үг байна. Тийм ч учраас таны алтан зэгнээс сонсолж авчираад ард түмэндөө цэнхэрдэл гисээрэ дамжуулж үнөө үг сонсгох гэсэн. Өнөөдөр би яриагаа эхнийх эсрэг рүү ахад эргээд орчин л сэтгүүлчд маань залуу сэтгүүлчдийг хилээд байна шүү дээ. Миний үеийг хэлж болохгүй орохгүй. Гэхдээ насаараа биш л дээ хийсэн бүтээснээр ард түмэнд өгжөө өгөөжөр ингээ хараад агаар төрний толгойг нь эргүүлээд бид мань мити юм чадахгүй нэг тийш нэргүүлээд байгаа юм шиг санагдаад байгаа. Танд ямар бодол байдг вэ? Сэтгүүлчдийн зовлон их байна. Сэтгүүлчдэр өнөөдөр өсөж байж байгаа сэтгүүлчд. Би бол сэтгүүлчдтэй их уулздаг юм штэ. Сэтгүүлчдийн сургуульд бас нэг сэтгүүлчийн парагч гээд хичээл орж байна. Тэр болгонд миний хэлдэг ганц л үг вэ. Та нар хэндиж битгий захирагт. Ердөө тэр үнэн гэж ганцхан юм байдгийг. Тэр үнэнд л захирагт. Гэж би хэлдэг байхгүй юу? Тэр одоо мөнгө бариад ирж байгаа, тэр их гоё амлаад өндөр албан тавьж байгаа энэ төр тул та нар битгий хууртаа маргаадэр та нарыг тийм юм буруу бичлэгээл халаа хайна. Энэ чинь бол одоо өнөөгийн нийгмийн одоо өнгө төрх болчиход байна. Тийм учраас дээрээс та нар үнийг л бичиж яв. Тэгээд одоо буруутнуу зөвднүү хамаалах гэж би хэлдэг. Миний одоо сэтгүүлчдээ захидах ганц үг бол энэ. Таны яриас ингээд сонсож суухад зөвхөн сэтгүүлчдийн хувьд биш. Төр засагч нь шин залуу боловсөн хүчнийг төрүүлэхдээ бас л биш төрүүлээд шүү дээ. Одоо ерөөсөө хил бичгийн дүрм мэддэг сэтгүүлч нэг алга. Цагдаагийн 61, Олимпийн 61, сургуулийн 61. Тэгээ үг үсгийн дүрм мэдхгүй. Би ийм сураг сонссон үнэн хөдлийг мэдхгүй. Казахиар түнэс Монголын хэлний шалгалт авсан гэж. Гэр энэ үнийн бодлоо та сонссон үний. Зүгээр тэр үнэн байх л да. Хөрх юм би одоо ороод жоохон зав гарч телевизор харах юм да. Тэр нэг урсдаг зарл байна шүү дээ. Тий. Тэрэнд бол одоо ер нь авахгүй байхгүй. Нэг үгүйлбэртэл 2-3 алдаа байж байгаа юм л. Тийм л одоо хэмжээний манай сэтгүүлчд байхлаар чинь. Ийм хэмжээний улсуудыг зориг төгсгөөд энэ юм. Жишээлбэл би нэг боловсролын яамтай ярих гээд байл та. Тэнд мэрэгжилтэн шиг мэрэгжилтэн байж ич сургуулийг багштай багш багшиг багштай байлгаад сургалтын зөв системээр явал та биднээс би юу яах вэ? Сайн эцгийн буюу сургууль төгс үзэгүүлд сургууль сураагүй хүн. Таны хувьд л сургууль сурахд тэг заадаг байсан юм уу? Би энэ галсан үедтэй уулзсаар амар юм ярьдаг шүү дээ. Бидний үе сэтгүүчийн шалгуур гэдэг нь лот юм байлаа шүү дээ. Ер нь одоо тэгэл савл хийвэл арга хэмжээ авчих гээл байдаг авдаг тийм л байсан. Өнөөдөр бол тийм шалгуур байхгүй бол сургуулийн ч тийм шалгуургүй болсон, гараад ажилдаг газрын ч тийм шалгуургүй болсон. Тэгхтээ зэрэг одоо ёстой морьнохоо хоёроо ялгахгүй юм бичээд байна шүү дээ. Хаана хизээ юу хийж яа гэж мэдэхгүй тийм амьтдыг хаалтын гэрээ гэж нэгэнд хамруулад тэр одоо насаараа идэхөлтэй болчих юм шиг ингээд өөр талд нөгөө талд ажиллаад ард түмний чинь тархи эргүүлээд байх шиг санагдаад байх юм. Танд энд ямар бодол байдг вэ? Тийм байна. Их хамгийн харамсаж байгаа юм ээ. Сайхан авиастай залуучуудыг би бас одоо морь шинждэг хүн шиг ингээд сургуулиудаар тэр явж байгаа их чадaltaй хүүхдүүдийг ингээд харж сонгож зарим нь надад бас шав ороод хаддаг янтар бариад ингээд шав ороод гарын шавгээд ингээд ирж байгаа. Тэгэл одоо хэдэн жил сайхан ингээд ер нь гайгүй сайхан дүртэй энэ ч одоо нэг явхан дээр ихтэй зэрэг л
тэгтэл л одоо нэг нь мөнгөөр худалдаад авчихж байгаа юм да. Нэг том яамд хэвлэлийн албаны дарга гэл очиад тэгэл. Тэгэл юу нь тэр юу ч байхгүй болж байгаа шүү. Тэр ийм нөхцөлд л одоо Монголын сэтгүүл зүй хөгжиж байна. Тэгэд би Монголын сэтгүүл зүйгээ ер нь ариун энэ голомтыг л дан үннээр л одоо дүүргэж байгаасаа гэж би залуу сэтгүүлчдээ сахидгий. Илэн далангүй гэдэг чинь их сансан хүмүүсийн хооронд их амархан үүсдэг юм болоо да гэж бодогдсон шүү надад. Элгэндээ твэрдэх автас, энгэртэн зүгдэх төмөр, өнг мөнгө гурав нийлээдж, энэ ертөнцид уран бүтээлчийг төрүүлдэг бай. Одоо юм юмний захтаа юм юмд хүрчдэг хүн Монгол улсын эдийн засаг хямарсан юм уу хүмэрсэн юм уу энэ одоо үнийн муудлаа юм уу Монголын эдийн засаг хямраагүй энэ бол худлаа нэр томьёо за ер нь олон улсын одоо бид нартай одоо харьцаж байгаа олон улс гэсэн тийм хямарцсан болохоо байдсан байхгүй шүү дээ зөвхөн хямруулж байгаа зөвхөн хэдэн хүн бай энэ яадаг юм ихтэй зэрэг гаднаас их зээл авлаа тийм улсаа барьцаалаа Чингисийн нэрийг бариад ингээд асар их зээл авсан. Одоо 40 хэд 50-аад 80-аад их наяд гэдэг юм их мөнгө үйдтэй тийм ээ. Хідэн тэгвэд юм. Хичнээн тэр юм Америк долларын зээл аваад 9 тэгвэ хөө юу вэ? Тэгэл энэний шин эднэр хуваагаад авчиж байгаа энэ ороод толгой дээр байж байгаа хідэн хүн. Ерөөсө их хурл засгийн газрын тэгээ тэдний хань хамсаатан нэг хэдхэн хүн хувааж аваал тэгээл гадаадын банкнд байрлуулчихаж байгаа. Тэгээд гадаадын банкнд валютаар байршуулчихад ард түмэндээ болохтой зэр 2 кг ахны мөнгө л өгч байгаа шүү дээ. Энэ 4 жилийн дотор 2 кг ахны үнэ өгсөн ард түмэндээ бусад бүх мөнгө гадаадын банкуудад байгаа. Тэгээд мөнгө гадаадын банкнд дотоодын банкнд ингээд валютаар шигччихсэн болохтой зэрэг энэ валютын ханшийг ч зохиомлоор өсгөж байгаа. Валютын ханшийг зохиомлоор ингээд бүр өдр болгон өсгсөр байгаа одоо 2050 хүрэх эхлэв тийм ээ. 2050 хүрэхч энэ чинь бол гарах цаагүй тэгж одоо ханш өсгөх явдал Монголд байхгүй. Ганцхан ямар зорилготой мэхтэй зэрэг энэ Монголын үндсэн мөнгөн тэмдэгтийг устгаж байгаа. Ганцхан бодлого нь энэ. Монголын үндэсний мөнгөн тэмдэгтийг устгах бодлого явж байгаа. За чи яагаад энэ үндэсний мөнгөн тэмдэгтийг устгах бодлого явуулж байгаа юм бэ? Энэ хэдэн дарга нар чинь ихтэй зэрэг байна шүү дээ. Ерөөсөө улс орноо колон хараатурны байдлыг шилжүүлэхин тулд нэг одоо дээдсээс явуулдаг нэг хэдхэн бодлого байдаг. Нэгдүгээрт нь үндэсний мөнгөн тэмдэгтээ устгахчаад тэр одоо гадаад орны одоо тэр өөрийнхөө Америк юм уу, Англи юм уу тэрний мөнгөн тэмдэгтийг оруулж ирээд нэг эзэлдэг. Хоёрдугаарт нь шашны юм. Одоо Монголыг шашнаар эзлээд авчихлаа шүү дээ. Монголын хамаг сайхан газруудад Улаанбаатар хотын хамаг одоо гол А зэрэглэлийн бүсэд дан шашны юуны сүмүүд байж байгаа. Одоо тэр юуны тэнд нэг том сүм 10 жил боллоо шүү дээ. 7 оройтой. Би сая энийг сонинд бичиж байгаа юм. 7 оройтой сүм тэр вокзалын хард байж байгаа. Тэр сүм гадаад дотоодын хоёр том эзний сүм байгаа. Тэгээд тэрний чинь одоо ингээд бариа дуусчих гэхдээ зэрэг өнөөх олон гадн дотны зочид явдаг замын дэргэд гадаадын сүм бариулахгүй гэж нэг том дарга нь өөргөөгөө тгээс зогсооц.
хайрын газар байгаа ус, тэр газар дээр ямар нэгэн үйлчилгээний юу бариад энтрийн гэсэн бол одоо ямар их хөрөнгө орох вэ? Гэх мэтэр Монголыг шашнаар эзэлж явлаа одоо. Одоо тэр ерөнхийлөгч нь тэр усад одоо сайд дарга нар нь очивол үүний шашинд чинь сөхрөөл инкал алдлаа. Би энэ алдалж ёсолдгийг анхлаад мэдхгүй байлаа. Эн чинь үүний шашинд одоо залбирч байгаа юм ба шүү. Монголчууд өдийнхэн шашинд инхэ залбирдаг бол оо би одоо үүнийхэн шашинд одоо инхэ залбирч байна гэд энэ эрхэм дээд чинь очиод инхэ залбирдаг бодвол оронд нь их мөнгө өгдөг үс тийм ээ. Ийм байдлаар Монгол бол шашнаар эзлэгдэж байгаа юм. За гуравт нь бол энэ Монголыг колон хараторны байдалд оруулах ерөөсө хоёр юу энэ байгаа юм. А гуравтх нь бол тэртээ дэргүй эдийн засгийн одоо хараат байдал. Хараат байдал. Одоо бүх сайхан ер нь л одоо Монгол сор болсон хэдэн орд газара гадаадынхан дөгөөд хамгийн сүүлд нь одоо нөө ихсийн юутай ноён уулаа өгөх гэж байна шүү дээ одоо. Өгчихлөөдөө бараг нэг худлаа нэг хуурамч одоо нэг хамгаалалтанд аваад тэгээд ноён уулаа өгөөд ингээл эднэр маань эн сор газруудаа гадаадынхан дөгч баяжаад магадгүй энэ сонгуулийн өмн юм уу хойно ингээд гадаадад гарцгаана эднэр. Бид нар энэ утаа өнөө баруун одоо юуны өнхий хоёрт л цэвэрлэх байгууламжийн өнхий хоёрт утуулаад ингээд Монголын ард түмэн үлдэж байгаа юм. Марцснаас мал мэндүү гэж жилийн өмнө битээр нэвтрүүл хийж байгаад нөгөө газар юу болсон бэ? Нөгөө ид шидтэй модмон юу болсон бэ? Танаа гэрийн гадаа. Тий. Тэгээд тэр нэвтрүүлгээр би нэг энэ вагцалын арын цэцэрлэг устдаж өгөө болсон. Тэгээд тэнд нэг сүсгтнүүдийн нэг модыг одоо ингээд дархлаад ингээ юу олон өнгийн хадаг зүгээд манай сүсгтнүүд очиж мөрөгдөг барьдаг нэг тийм юм би телевизээр ярьж үйсэн тийм ээ үзүүлж үйсэн. Тэгээд тэр хэвээрээ байгаа. За. Яагаад хэвээрээ байгаа юм хэвчтэй зэрэг одоо энэ сонгуулийн өмнө том шоу босгоно. Германы хөрөнгө оруулалттай ихэл юу одоо том юу яах юм гинлээ. Тэнд юм барих нь уу? Германы хөрөнгө оруулалттай их том одоо доороо машины гараачтай дээрээ цэцэрлэгтэй тийм их том юм барина гэж байгаа юм л да. Зүгээр тэр бол энэ сонгуулийн өмнө ихэлж шоодох гэж хүлээгээд байгаа юм. Тэгээ сая надаас тэр хороо дүүргээс асуусан. Энийг модын шин яах юм бэ? Жамийн гогтлоо тажих юм уу? Яа та их хайрлаад үйдэг юм гэнлээ. Үгүй дээ энэ модын шин одоо авч үлдмээр байна. Та нэг бичиг бичээр өгөхгүй юу? Ямар учир утгатай юм гээд тэгсэн. Би тэгээ бичгээд байгаа одоо өгнө. Тэр мод бол тэр хавийн бүх ард түмний одоо сүсэлдэг мод шүү дээ. Би чамд ярьж ирсэн тийм ээ. Сүсэлдэг, залбирдаг тэр хавийн бүх модыг тайраад устгаж байхад ганц тэр мод үлдсэн. Тэгээд тэр бүх модыг устгаад тэр ганц мод руу хөрөө бариад очиход тэр айл суурсан. Тэр огтлж байс улсуудад асмарсан. Тим учир дээрээс тэрнийг дархлаад үлдээч гисэн гэж одоо би ярьж ирсэн. Яг тэр хэвээрээ байгаа. Бичүүлж авчиад таны юмд чирээд оруулчих юм шийдс тэ. Та ч одоо би нэг юм уу аль эсвэл юм зөрөгтэй юм. Би бичиж өгөөд ямар ч байсан нэг тэр мод тэрний хавцаа газрыг би бол авч үлдэх юм байгаа юм. Авч үлдээнэ гэж байна лээ юм гоо. Таны тэр бичгийн чин дагуу тэр одоо тэр их юутай модын чинь сүсгийг үшрэл хадгалсан модын чинь тэр хоёрынх нь газрыг сайхан зөүлөгжүүлж ногооруулаад тэгээд тэр модын чинь үлдэх гээд байгаа юм гэж байна лээ. Тэр намайг тэгж хуурахгүй бах уу? Тэр нэг ихтэй итгэхэд хэцүүш төрчийн эзэнгүү дуртай үнэ авардаг дургуун үнэ түлхдэг. Тээ төр төчнэн зүтгсэн ч байсан, их хөрний төлөө зүтгсэн байсан ч тэр үний амьдралаар тоглож чаддаг ийм л төртэй биш дээ. Тийм тийм тийм. Энийг үгүйс харахгүй. Үгүйс харахгүй.
Ярилцлагын элен далангуй энэ дээр та ямар бодолтой гэдэг юм? Тэгтээ байна шүү дээ. Баянгол дүүргийн одоо тэр нэр дэвших гээд тэнд их том шоу хийж байна шүү дээ. Нэр дэвших гэж оголсон. Тэр шоу хийж оголсууд тэр модыг үлдээхгүйгээр жамингийн эсрэг одоо тэр цэцэрлэг мэсрэлгийг одоо хөндөж барихгүйгээр тэр чигт нь орхих юм бол сонгуулаар ногоон гэрлээр гарах уу? Сонгуулаар бол тэднэр сайн юм дуулахгүй. Ард түмэн тэрний чинь одоо мэдээд байгаа. Тэр хавийнхан тэнд одоо хэн дэвшэх нь энүүнд яаж хандах нь гэдээ манай ард түмэн чинь тэнд одоо бүр анхаарал тавиад надаас асуугаар хүлээгээд жамин го өнөө урд цэцэрлэг яах гэж байна, хэн яах гэж байна гэд ингээд байгаа юм. Хэрвээ тэнд одоо өөдтэй юм хийхгүй сонсон ард түмнийхээс хүсэл зоригоос гадуур юм хийвэл тэд сайн явцгүй гарахгүй. Би тэрнийг бол баттай хэлж чадна. Ярьсаар байгаад энэ ч нэг юм үг байдаг шүү дээ. Та улс төрийг сонирхгүй байж бол улс төр таныг оролдоно гэж. Би тэр ураанаас эхэлж явж байгаад улс төр рүү орчлоо. За одоо ингээ 3 сарын дараа сонгуул болно. Энэ сонгуульд яах гэж байна? Энэ хоёр намт чи ард түмэн итгэхээ байцсан ба шүү дээ. Одоо тэгээд Ганбаатард ч итгэхээ байсан. Ганбаатар ч одоо намгүй, намын дарга биш болсон шүү дээ. Өчтөр мэдээгээр харж байгаад. За тэгээ одоо танд ер нь итгэж байгаа хүн байна уу? Над итгэж байгаа хүн тун цөөхөн байха. Ер нь одоо энэ их хурлд байж байгаа улсуудаас. За ер нь гаднаас орох сайхан залуучууд байна. Мөнгөгүй баахан залуучууд байна. Одоо хаал бол хаа одоо мөнгөгүй хүний гарах га боллоо шүү дээ. Тийм учир дээрээс одоо өнөөдөр шинэ ард түмэн ярьж байна. Биш одоо их бишиж байгаа да. Ерөөсөө 5 шаардлагыг энэ төр засах их хурл засгийн газарт хөрвүүл. Хамаагүй одоо энэ ард түмний сандлыг авдаг юм бол би бариад очий л дээ. Тэгмүү ядарсан сэтгүүлчил бариад очиж байгаа. Нэгдүгээр тэр хар машинаар бол сонгуул явуулахгүй. Явбал яах вэ? Явбал яах вэ? Та дийлэхгүй шүү дээ. Эсэргүүцэнд. Эсэргүүцэн одоо бид нар очиж тэр ёстой ямар эсэргүүцэл байдгийг тэрнийхээ хар машиныг яахгүй. Хоёр дугаарт нь тэр нэрсийн жагсаалт гэж одоо болохаа. Энд чинь одоо би тооцож үзсэн. Өнөө л энэ толгойд байгаа хэдэл гарч ирэх нь вэнтлээ шүү дээ. Тэр нэрсийн жагсаалт. Тийм зүйлс ийм шинэ хууль санаачилсан шүү дээ. Тийм. Хоёр дугаарт нь тэр олон гурав дугаарт нь тэр жижиг намуудыг боомлсон заалт байгаа. Жижиг намуудыг боомлсон заалтыг авч хаяулна. Дөрөвдүгээрт нь мөнгөгүй тэгсэн байтлаа улс төрийн асрыг хитгтэй олон залуучууд өчлөрэ их сони юм болж байна чи нэг хэсэг мөнгөтэй үнийг л сонгоно ерөөс мөнгөтэй хүн бол хагас цацлаа идсэн юм үдцсэн юм итгэхгүй л гэдэс одоо мөнгөгөө гаргахгүй энэ төрийн бодлого шир нь яах гэдэг ерөөс ар түмэнгүй байх гэдэг юм уу аль эсвэл ар түмэнг өлсгөлм байх гэдэг юм уу тээ Тэгэхээр энэ хэдэн хүн чинь дахин сонгогдохгүй л үр эцсийн арга бүр эцсийн луйвраа хийх гээд биш. Тэгээд дөрөвдүгээрт нь би энэ залуучуудыг хахаж боосон тэр заалтуудыг авч аюулна. Энэ шин хуулиас. Тавдугаарт нь хэвлийн эрх чөлөөг боомлсон. Одоо хэвлийнхний чинь одоо хуулиар дарангуйллаа шүү дээ. Одоо та нарыг харж л байгаа телевизүүдийн чинь одоо нэвтрүүлгийн цаг магныг жоох юм өгчөөл тэгэл тэрнээс илүү гарвал торгонд барин ер нь юу гинв тэгэл энэ тавыг л хуульнаас авч хаяхгүй бол энэ жил сонгуул болохгүй ер нь улс төрийн хүчин улс төрийн бодлого аливаад оролцоод байгаа жишээлбэл одоо телевизийг хаах санаархлаа одоо ил тавьсан сад тавьсан шүү дээ сая нэг 8-9 телевизийг хаана боогдуулна гэсэн шүүм гарч ирээд одоохондоо нэг сар 2 сарын хугацаатай чимээгүй болсон. Яг гэвэл чиглэлийн нэвтрүүлэг хийхгүй гэдэг аахгүй юу? Гэвч уран бүтээлч чинь уран бүтээл хиймээр байна шүү дээ. Тэгэл заавал ч өдөр гуйлаггүйгээр арх хугаа явж яаж амийг биднес гаргаж ирэх хэрэгтэй юм уу? Бид ард түмэнд гэгээл юм өгөөрөө шүү дээ. Бид ард түмнийг соён гэгээрүүлмээр байна шүү дээ. Тий. Яг үнэн. Телевизүүд одоо миний одоо ганц өмнөө тавьж байгаа сэтгүүлч хүний хувьд насаараа сэтгүүлч хийснээр хувьд одоо миний ярьж тавьж байгаа юм юу вэ?
энэ телевизүүдийг сайхан чөлөөтэй их соёлтой гээ одоо үний юм нэвтрүүлдэг болъё. Энэ сонин сэтгүүлийг мөн адилхан ямар нэгэн одоо даргын хараанаас л гаргая гэдэг л тийм бодолтой байгаа юм. Илэн далангүй гэдэг чинь их сансан хүмүүсийн хооронд их амархан үүсдэг юм болоо да гэж бодогдсон шүү надад. Атан хорсол намайг гэрлэж, айдуу магтаал намайг мохоно. Аль нэг нь ч тоохгүй толгоо өндөр явсны учир амьдын хорва намайг дуртай дургүйч дурснаа. Тэгээд даргын хараач их хэцүү юм аа. Тэр нэг төшмөл санаатай юм чи одоо хаан боогдуулна гэж айлгаад үгүйгээ тэмцэлдэх юм бол өөрөө ямар ч телевизэн мэдтгүй байхгүй. Ухаан байхгүй. Телевизэр үздэг ч юм уу мэдхгүй. Телевизийн нэвтрүүлэг яаж бүтдэг ч мэдхгүй. Тэгсэн атлаа чиглэл бэрүүлэх хад. Манай амблаа шиг юм уу, манай гүрээ шиг, манай золоо шиг шинжээч байгуул нэг хэрэг штэ. Энийг нийгмих гэдэг, энийг эдийн засгийн одоо сүлдээ ийм л болох гэдэг шүү. Хэдэн тоо ярддаг хүн авшруул эдийн засгийн нэвтрүүлэг гэж тооцоод хэдэн согтуу галзуу гэртээ гэр оронгуй улсуудыг суулгуулад хийхээр нийгмийн болох гэдэг. Энд чи ингээ бодоод үзэхээр эргээд энэ байгууллагын засгийн газрын эсрэг дайраад шүү. Дандаа хар юм. Яг гэвэл засгийн газраар түүнийг харж үзэхгүй болохоор жамийн согтуу хэдэн хүүхдээ гудамжинд байна а байр орон сүсгүү. Ингээ хийхгүй л өөр яаж хийх вэ? Манай архины үйлдвэр ийм болж байна гэж хэлэх юм уу? Үгүй шүү дээ. Энд дээр бодоод үзэхээр ерөөсөө сэтгүүл зүү, телевиз, тэр дотор телевизийн сэтгүүл зүүд хутгалддаг хүн их болсон. Дуртай хүн хутгалддаг болсон. Телевиз сониуудын ард нэг нэг л хүн байж байгаа, хоёр хоёр ч хүн байж болно тийм ээ. Нэг сайд юм уу, нэг том даргал сууж байгаа шүү дээ. Мөнгө чулуудаал ингээл. Тэгээд болон тэр бол би тэрнийг зөвшөөрч байгаа юм. А тэгхтээ ямар нэгэн сензур битгий тавиа гэж. Тийм ээ. Юм одоо бараа юм байвал бараанаар нь л тавь. А сагаа юм байвал сагаанаар нь л тавь. А ганцхан танд давуу ирэх юу байх вэ гэхдээ зэрэг үннийг л үзүүл. Өөрөө тэр телевизэд ямар нэгэн одоо жишээлх юм бол одоо өөрийнх нь тухай хөрөг нэвтрэх болон шүү дээ хөрөг юм тийм ээ. Сонгуул болох гэж байгаа бол өөрийнхөө хөргийг тавь л да. Тэр бол давуу ирэх тийм ээ. А ямар нэгэн хүний тухай одоо эрхлэгч бол захирал бол бас нэг тийм давуу ирэхэд идлээд тэнд ямар нэгэн юм оруулж болно шүү дээ тийм ээ. А зүгээр ер нь одоо тэрнийг болохгүй тийм юм нэвтрүүлж болохгүй тэгвэл чамд арга хэмжээ авна гэдэг энэ цензурээс л одоо хол байгаа ч л гэж би гойхадгүй. Ерөөсөө миний гол санаа одоо тэгээ юм хийсэнгүү хаан боон гэхлээр энэ ч одоо төрийн бодлого төмөн олны бодлого альсвал тэнгийн засаг лөө энэ бол төрийн бодлого л яваад байна. Одоо сүүлийн үед бол энэ сүүлийн 4 жил бол дан төрийн бодлого явлаа. Улс төрийн бодлого яваад. Тий, төрийн бодлого одоо энэ тэр нэг юу гэдээ одоо би ч хэдий мөнгө гэдгийг мэдэхгүй юм. Нэг гэрээ хийдэг юм байна. Эвэл мэдээллийн газруудтай мөнгө өгөө тэгээ гэрээ хийгээд ямар гэрээ гэлээ? Хаалтын гэрээ. Хаалтын гэрээ гэж. Тэгээ тэр хаалтын гэрээнд орсон дарга бол одоо энэ төр засгийн эсрэг шүүмжилтийн юм тавьж болдгүй юм байна л. Тэгээ тэр хаалтын гэрээ хийгээд хэдий төгрөг өгдөг яадаг би үнэндээ учрыг олохгүй байгаа юм. Тэр бол буруулт. Хамгийн гол буруу юм л тэр байхгүй. Мөнгө өгөөд юунт нь одоо санд юм уу телевизэнд энэ одоо ингээ нөлөөлөж өөрийнхөө бодлогыг хавчулдаг нэг үл тэдний эсрэг юм хийж болохгүй. Тий. Энэ л буруу юм байгаа юм ерөөс. Тэгээд нэг юм сонирхож байна. Хавар болж ийн хүндхэн болж ийн. Хан урамстаас унж байгаа энэ цас халахын автгыг битүүлж чадах юм уу? Манайхан чинь сая бөөн суурхал боллоо шүү дээ. Мичин жилийн зуд болно одоо ерөөс. Тий. Энэ болсонгүй шүү дээ. Би одоо болох гэж хэлээд байгаа юм болсонгүй. Яахаар ингэж юм болгоныг худлаа их мэддгий. Тий.
Мишин жилийн зууд гэдгийг би холныг үзсэн хүн шүү. 45-6 оны мишин жилийн зууд энэ төр гэд. Мишин жил бол зууд болдгоо юм. Тэр одоо ингээд автамжаар. Тэгтээ мишин жил чинь бол ирэх оны ихэр дуусан штэ. Ирэх оны ихэр дуусан. Мэд сүүлэрэ шаруун гэдэг нэг хайхтэр юм байдаг. Мэд сүүлэрэ шаруун гэж манай ард түмэн ярьдаг. Тэр юу ихтэй зэрэг мэд сүүлд одоо ингээд 10-11 одоо ирэх энэ оны 10-11-12 дараагийн оны цагаан сар хүртэл 1-2-3 сарч байдаг юм уу ингээд энэ бол нэг сүүлийн 6 сарын л асуудал. Сүүлийн 6 сарыг давж байж сая. За сая мичин жил нэг гайгүй өнгөрлөөдөө гэж болно. Тэрнээсээр манай ард түмний бол ярьдаг гол зүйл л тэр мэд сүүлэрийн шаруудаг юм гэж. Тэгэхээр сүүлийнх нь хэдэн сар одоо айхтар зод болдог, айхтар хатуу өвөл болдог, энийг бол ард түмэн бас хоосон ч ярьдгүй байгаа юм. Уучлаарай гавьяд. Таны үнтэй цагаас хумсалж урьж авчирчаад за гоо энийг л асуугаасаа гэсэн юм би олж асуугаа гэж болох юм. Нэгдүгээр би тань шиг төршлөг байхгүй, хоёрдугаар би одоо илгиндээ тэмрэх хавц ингэртэй зүгт төмөргөө шүүдээ сургууль сайн төгсөөг юмдаг. Магадгүй би олж асуугаа юм бол юм байх юм бол та манаа үзэгчдээ хандаад өөрийнхөө санаа бодлыг илэрхийлж болно. Би нэг бодож яваа юм танай одоо телевизээр дамжуулаад харин хэлчих юм ярив. А хэлж. Энэ юу ихтэй зэрэг Ашими уулзалт гэдэг нэг юм гарч ирлээ сүүлийн үед. Монгол мөнгөгүй гэдэг байлаа шүү дээ. Ард түмэнд болохтой зэрэг мөнгө эмлэгт мөнгө байхгүй. Эми мөнгө хасаад байгаа. А эмнэлгийн байруудыг бүгдийг хувьчилд оруулж байгаа. Их олон байр хувьчилд. Сургуулиуд байхгүй. Ингээд ядууруулаад ард түмэндээ болохтой зэрэг мөнгө байхгүй. Та нарын салин нэмж чадахгүй. Одоо харин салингийн шин хасна гэж зарим газар хассан байгаад ингэж байтал ашими уулзалт гэж нэг том юм гарч ирлээ. Хичнээн тэрвмаар одоо зарж байна тийм ээ. Энэ бол ёстой Монголыг дарамтлаж байгаа хамгийн том дарамт юм. Өнөө гадаадаас ээлж авсан хэдэн ногоо мөнгөө хинүүнд өгч байна шүү дээ. За ашими гэдэг нь чинь бол Ази, Европын одоо холбоо шүү дээ тийм ээ. Энэ ямар учиртай одоо энүүнд яагаад ингэж манайхын шунхаар гів гинтгэн одоо хэлбэгдэрж яваад тэр нэг хуралд орж ирчихэд л ард түмэнтэйгээш ярьсангүй энэ хэвлэл мэдээллийн хинтээгээш уулзсангүй шууд л одоо ашими уулзалтгээ зарлалаа шүү дээ. Энэ л буруу байхгүй юу? Энийг хойшлуулж болно. Хийхгүй байж болно. Энэ ядарсан ард түмнээ ядруулж ингээд оройтуулад энэ их олон улсын уулзалтыг өнөө жил хүлээж авах ёсгүй юм. Би бол энэ хатуу эсрэг үүсэж байгаа. За надтай адилхан бодол санаатай улсууд бол олон. Энд юу ярьж байна вэ гэдэг зэрэг энэний чинь тодорхой тайлбарлахгүй. Ард түмэндээ тодорхой хэлэхгүй байгаа шүү дээ. Ямар ач холбогдол юм бэ? Ямар ач холбогдолтой юм гэхдээ зэрэг л гадаад харилцааны сайд ингэж байгаа. Оо энэ чинь одоо их орноо сурталчлах олон түмэн таниулах дэлхийн нийтэд Монголыг одоо мэдүүлэх их өндөр ач холбогдолтой юм л гэж байгаа. Монголыг тэрхтээ тэргүй энэ улуус мэдж байгаа. Дэлхийн мэдж байгаа Монголыг. Энэ гуйлах шин ард түмэн болцсоод овоо зөв замаар явж байсан одоо ингээд буцаад гуйлах шин болцсон. Дэлхийн одоо гуйлах шин орон одоо дампуурдгийн даваан дээр байж байгаа орон гэдгийг бол энэ дэлхийн нийтээрээ мэдж байгаа. Энийг дахид таниулах хэрэг байхгүй. Тэгээд энд одоо нэг хоёр хон одоо зориглох тавиад байгаа мэднэр нууц. Хуйвалдаа нэг журам. За. Нэгдүгээр эднэр чинь энэ олон улсын байгууллагад нэр хүнд зөвхөн өөрсдөө нэр хүнд болж авахгүй тулд. За нэр хүнд олж авах яах юм хэвчтэй зэрэг. Ирэх онд 8 онд 2018 онд нүүбэ ерөнхий нарийн бичгийн даргаыг сонгох. Одоо энэ солонгос хүнийг халаж өөр хүн сонгох нь вэ шүү дээ.
Тэнд магадгүй одоо элбэгдэрж сонгогдох одоо бэлтгэлээ хийж байгаа маа гэж манай ард түмэн нэг хэсэг нь ярьж байгаа. Ерөөсөө Асемиг л одоо энэ улсд л нэг Монголыг их сайхан болгосон хүн энэ л элбэгдэрж байгаа юм шүү. Энэ л сайхан бэлэг байгаа юм шүү гэж ингэ танилцуулаад тэгээд одоо нэгдүгээрт нь Нүби ерөнхий нарийн бичгийн даргын сентир рүү явж ийж болох юм а гэсэн нэг юм хардлага байгаа. Ард түмэн бид чинь хардах хэрэгтэй шүү дээ. А хоёр дугаар энэ 16 оны сонгуульд ялагдчихна. Ман ардчилсан намынхан одоо ийм тарж бутарсан дотроо үймсэн энэ ард түмний итгэлийг алдарсан энэ ардчилсан нам бол ялагчихна. За лавл одоо тэр төрийн эрх барьж галзуурдаг хөнгөр. Тэгхтээ зэрэг нэг хэсэг нь гадаад гарах гэдэг байна. Магдгүй нүүбд одоо очиж гоож болом. Нүүбийн харьяа байгуулгуудад орохыг бодом. Ийм учир дээрээс өнөөдөр ердөөсөхөн өөрсдийнхөө хувийн эрхшгийн үүднээс Асем гэдэг одоо том байгууллагын хурал чуулганыг өөр яаран сандар хичнээн тэрвэм төгрөгөөр валюта гарцдаад Монголд хийх гэж байна. Энийг л одоо ард түмэн зөв ойлгоосай. Энэ биднээс харамлсан энэ мөнгө энэ чинь бол одоо бидний нэрийг барьж ард түмнийхээ нэрийг барьж Чингисийнхээ нэрийг барьж олж ирсэн энэ мөнгөө ингээд битгий салхинд хийсгчгээч гэж л би одоо энэ ард түмэндээ энэ эрх баригчдад гуйж байгаа юм. Олон удаа битсэн би Асемиг би бол одоо хүлээж авахгүй байна. Би Асемиг зөвшөөрөхгүй байна. Тэр одоо уул өксөөгөл барьсан 50 том хаус байгаа шүү дээ. Хаус гэж нэрлэдэг юм гэн зүгээр миний харж байгаагаар бол нэг нэг том цэсрэлгийн байшин байгаа юм. 50 цэсрэлэг барих байшингаа тэн даваачаад уул өксүүлээд ингээд жагсаацсан байж байгаа. Дээрээс нь одоо 350 хуйгалсан машин гэнүү 300 шинэ автобус гэнүү тэгэл одоо энэ өөрсдийнхөө юуг бүгдийг засан сэлбэд хичнээн тэрмүм төгөргөөр энэ өөрсдийнхөө зочид буудлыг сэлбэлээ шүү дээ. Гэх мэтлэн энэ Монголын мөнгийг бол дэми газар салхинд хийсгэж хэл 2-3 хоногийн хугацаатай хурлын төлөөнөө Монголынхон ард түмний хоолыг ингээд хасчихлаа, устгахчихлаа. Тэр байтугай бид нарыг хотоос гар гэж одоо хөөж байгаа. Тийм бидтэй. Улаанбаатар хотоос энэ хэд хоногт одоо та нар явцгаа. Та нар муухай харагдана гэж хөөж биш. Энэ чинь одоо бид нар хоо юм уу? Тэр ирж байгаа хэдэн хүн чинь бурхан юм уу? Би одоо энэ үнд одоо маш их дург үзэж байгаа. Ард түмний үнийг одоо үнэн зөвөр нь ойлгоосай. Би бол энэ Асемийн уулзалтаас татгалзая, хойшлуулъя гэдэг санааг одоо би их олон дахин бичиж байгаа шүү. Төгсгөл байна миний одоо төгсгөлд нь би нэг юм асууя танаас. За бидний хийж байгаа манай хэвлэл мэдээллийн бүгдээрээ унчаагүй, бүгдээрээ буруу яваагүй зөв зүйтэй юм бичиж олон дүмэнд уриалжаа дуудаа хүн танаас өгсүүлэт байж гин. Тэрний чинь ганцхан бид биш гадныхан бас уншиж байгаа шүү дээ. Ер нь Асемиг хүлээж авах дурггүй байна гэдгийг мэдээд байгаа шүү дээ. Тэр мэдснийхээ хэрэгээр манай төрийн тэргүүний хинбэ гэдгийг танигдаад байгаа юм шиг тэр юм уус. Танигдж байгаа. За тэр танигдчихвал их сайн. Хурж ирж ярилцгаа гэсэн танд баярлалаа. За. Иргэн үзэгчтэй энэ удаагийн Илэн Долонгууны төрөлөг энэ төрөд өндөрлөж байна. Анхаар тавьж үзэгч тав хүнд баярлалаа. Баяртай. Илэн Долонгуу гэдэг чинь их сансан хүмүүсийн хооронд их амархан үүсдэг юм болоо да гэж бодогдсон шүү надад. Авиас гэдэг хөрсөн дээр хөдөлмөр гэдэг цэцгийг боловсрол гэдэг усаар ундаалж төвчээр хатуужил гэдэг бордоогоор бордвоос итгэл төгс сэтгэл тэнүү уран бүтээлчийг төрүүлдэг.